дээр би мод үржүүлгийн талбай дээр ноднонгоос эхэлж мод ногоо тарж эхэлсэн. Энэ жил 10 төрлийн ногоо тарж байна. Төмөс, сонгоно, сормос, тэгэл өгөрцөө, байцаа бүх юм байгаа дөө. Помидор, шавга зүгээр. Лууванд хамгийн суулгах гээд их ажил орно доо. Лууван чөл хамгийн жоохон. Тэрнийг суулгах гээд удаад юм би. Модтой орчин бууднагоо тарих гоё. Гоё. Нүмертэй дулаахан. Энэ мод чи хамгийн сайхан эрүүл агаар. Бид бүхэнд чи өстой эмэлэг гэсэн үг дээ. Хоршооны настангууд чи дандаа нутгийн улсууд энд сайхан ногоо тарина. Энд чи олон хүнийг амьдралыг залгууж байгаа сайхан газар шүү дээ. Каньялах ногоо ургаад ирэх хачин гоё. Гоё энерги авна. Миний хөдөлмөр шүү дээ гэж бодож. Би ч бас хачаа машаантаа хуучин тарьдаг байсан. Жижиг жижиг юм. Одоо эн чинь үр хөвгтүүдтэйгээ хуваана. Ах トゥ төрөө садан гараа идэж шүү дээ. Идүү дотоо гарсны ард түмэндээ хотод.